Улаанбаатар хүрэл компани үзүүлж байна. Бид ард түмнийхэн тэргүүн сонголтын байж салбартаа онлайн. Та бидний өдөр тутамдаа хэрэгэлдэг энергийн их үүсвэр болсон гурлийн үндсэн түүхийд болох улаан буудайг бид маш олон үйлдвэрлэлийн дамжлагаар оруулж цэвэрлэн ангилдаг ба хүнсний аюулгүй байдал бүхий хамгийн сүүлийн үеийн зориултын тоног хөөрөмж шилдэг технологи ашиглан үйлдвэрлэдэг. Бүрэн цэвэрлэгдсэн буудайг машин руу битүмжлэгдсэн системээр зөөвөрлөн гаднаас юу ч нэвтрүүлэх боломжгүй 100% битүү дамжлагтайгаар Улаанбаатар гурил үйлдвэрлэгдэн таны гарт очдог үлээ. Гурилыг худалдаалахдаа хэрхэн зөв хадгалах вэ? Буудайн гурилыг агуулахад хураахдаа шалнаас 20 см, хан болон таазнаас тус бүр 50 см зайтай стандартын дагуу хураасан байх шаардлагатай. Игний хоорондын зай 50 см-ээс баггүй байхыг анхаарна уу. Мөн агуулах нь хортон шавж мэрэгчээр бохирдоогүй, гадны үнэргүй, агарын чийгшилт 60% ихгүй, ус чийг нэвтрээгүй, агарын солилцоо их агуулахад хадгалах ёстой юм. Гурил тээвэрлэх зарчим. Буудайн гурилыг зөөх тээврийн хэрэгсэл нь гадны үнэргүй, хортон шавж, шороо, чийгээс хамгаалагдсан цэвэр, хуурай, бүрхүүлтэй тээврийн хэрэгслээр зөөн тээврэлэн. Мөн та эхэлж авсан гурилаа эхэлж борлуулах. Цэвэрлэгээг өдөр бүр тогтмол хийж, үлрэлд нэг удаа бүрэн ариутгал халдвргүйжүүлэлт хийлгэхээ мартваа. Улаанбаатар гурил компани нь олон улсын хүнсний аюулгүй байдлын HACCP стандартыг гурил үйлдвэрлэлийн салбарт анх удаа хэрэгжүүлсэн үйлдвэр билээ. Амт чанарын дээд Улаанбаатар гурил.